хоёроо эхлүүлье. Энэ бүх шарнууд одоо дуусна. Хоёрхан шар үлдсэн байна. Дандаа устай шар гэдэг та нар мэдэх байх. Тэгээ одоо хагалахыг үзье. Энд бүх хагарсан шарнууд уул нь бүгдийг цэвэрлсэн байгаа. Хагарсангүй. Аймар газар ачи аймар хүйтэн салхитай юм бэ. Хагарахгүй байна, хагарахгүй. Йой. Хагарахгүй байна. Жоохон хагалах жоохон хэцүү байна. Яа, хагарсангүй. 30 sub хүрнэ, та нар like sub уул дарахгүй байгаа шүү. Дарж байгаарай. Subscribe төлөө би зөндөө хичээ. Аваад өгөөрэй. Хагарсангүй. Энэ бичлэг жоохон хурдан болох юм байна л даа. Яг тэгвэл бүх шарнуудыг хагалчихсан юм чинь. Тэгээ нэг хоёрхан шар үлдсэн шүү дээ. Уул нь устай шар гэдэг та бүгдээрээ мэдж байгаа. За. За, хагарахгүй штэ, хагарахгүй ш. За, игээс энэ хагарах гэж байгаа шар. За, хагарчлаа. За, дахиад нэг шар. Өө, шар. Жоо хэцүү байна. Энэ бичлэг жоохон удах байх. Үгүй удах ч гиндээ хоёр энэ жоо part 2 ингээ хоёрхан шартай үлдсэн болохоор жоохон хурдан болчлоо. Тэгээ нэг л шар байгаа. Яа, тэг guys, like sub дарж гин үү? Дарж байгаа бол би баярлж байна. Тэгээд энд байгаа нэг ганц хэрэг үлдсэн шараа заавал дуусгана. Надад амжилт хүсээрэй, би заавал чадна угаасаа. Окей. Чадна, чадна. Ча. Оо, на жоо хэцүү бол явчихлаа. Яг part 1 эхлээ үзчихээ хоёроо үзвэл их сонирхолтой шүү. Тэ. Тэгээ бичлэгээ өндөрлөх одоогор болоогүй. Шар гэс хагалнаа жоо холоос жоо шиднэ. 1 2 3. Өө, шагарсангүй. За, одоо аваад. Guys. Энэ хамгийн сүүлч 3 минут бичлэгийг хийлээ. Тэгээ заавал бичлэгээ өндөрлөмөр байна. Үгүй өндөрлөгч гинж. За, зүгээр гяс дуусгая. Өө, шагарахгүй. Би заавал чадна. Өө, шар бат бөх юм байна. Тэгээ одоо бичлэгээ 6 минутын дараа өндөрлөх нь дээ. За. За, надад амжилт хүс. Би заавал энэ шарыг хагалах бол. Энэ бичлэг жоох урт. За, манай нөгөө нэг шар чи Гожо Сатору юу үгүй юу? Манай энэ нэг шар одоо Гожо Сатору шиг хүчтэй нэ үгүй юу? Энэ шарыг Сүкүнэ гэж бодчих. Би Сүкүнэг алах гэж байгаа гэж бодчих. Хагарсангүй. Хамгийн сүүлчийн шар их хүчтэй. Яаж хийж хагална? Yes! Гожо Сатору. Яа.